За, сайн байцгаана guys. Өнөөдрийн бичлэгээр нэг ойр бичлэг хийгээд агаатайгаа нийлээд part 2-ыг хийдэм үү гэж бодоод агаа хоёр нийлэн зөвхөн голоороо тий нэг өөр л гэсэн үг. Тэг өмнөх юу нөгөө нийлэлт шиг л адилхан. Окей. Тэгээд зөвхөн цайруулах авахгүй бусдуудыг авч болно гэж байна. Бодсон чи манайхан би шинэ аккаунт нээсэн байгаа. Юу баяжлаа. За. Гэртээ байна. Би шинэ аккаунт нээсэн байгаа. Шинэ аккаунт дээр энийг шууд унаасан байт юм аа. Энийг шууд унаасан байт юм. Энийг шууд унасан байт. Унаасан байт юм аа. За, одоо нийлнэ. Яа. Аврах шүү. За. Хогоо уяагүй. Байгаа, тэгээ гөлгөлцөн нохойг одоо яах вэ? Гэрээ аягаар юу яваалахгүй гөлгөө аргалаа. Аа, зүгээр ш. Зөвхөн голоор шүү дээ. Нөгөө нэг өмнөх шиг адилхан шүү. Би цэнхэр болох байсан. Би цэнхэр болно агаа. Өмөр шүү бүгд. Сайн гоо. Үгүй. За, дараа тань. Гамбаахан зэ. За, ямар юм бэ? Апарт Би афар аймар алдаг болчихсон байлээ. Ой, no scope төг штэ. No scope төг. Нөгөө нэг гач. Эхний нэг раунд дээр штэ гуталцсан. Би цайруулдаг авахгүй штэ, өмнөх нийлэлттэй адилхан штэ саяных. Гай гай гай. Ашгүй бүгд нь ха. Үгүй, хутга биш. Эхний раунд дээр л хутга. Байр зээлэгдэх юм бол нэг раунд хутга. За, цайруулдаг авахгүй штэ, түн бусдуудын л авч болно. Яагаад болсон бэ гэхээр одоо би нөгөө энэ буугаар аймар тоглодог болсон. Цайруулдаг бусдуудыг авна. Аа. Би таны АК-гаа алдсан штэ байгаа. No me. Тэгэхээр нэг хэцүү дээр жоохон үү. Тийм ардлаар Одоо stand up биш аа. Чи одоо намайг. Баангаас очиж. Үе. Бас аваа. Арай. Ёстой аймар болцсон гээд товроодсон чи өөрөө суугалсан биш үү би. Авч байгаа. Шатгүй аймар болсон шүү дээ энэ хүн. Оо, бичлэг рүү орсон. Хөө байж байгаагаа. Йоо. За, би наптандаа escape тавих юм байна. Fuck. Би авах юм. Танд апны мөнгө байгаа юм уу? Би авта. Сога сог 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 сог. Дахин одоо асуу. Тэр паузыг асуу. Easy байгаа. Easy easy. Оо, ферсэл. За, одоо эхний раунд хутгах шүү дээ. Хутгах шүү, хутгах шүү, хутгах шүү. Хот миний төвшөнд За. асуугүй гэдгийг би харуулдаг түд үнэ. Та эхний раунд дээр намайг цэвэрлээ шүү дээ бас. Йоо. Би тарих үхэ болчихжээ. Дахиад уу. За, тэг яа. Таарч. Яа, хутгах шүү пич юм уу гэж бодсон чинь. За, одоо яах вэ? Тэгэхээр Энэ ер нь хутгадаад юм. Гарбуудад ичээ заяа. Хоёр болчихгүй тул. Хэзээ ч гарахгүй. Хайч ч та. Йоо, за яах вэ яах вэ? Ах авч так юм бэ? Буу авах шүү дээ. Гар буу. Аргуу юм уу? Мм. Гарна. Юу шар мэлчээ. Я бавта аавна. За. Аа, бавта авсан. Амтсан. Одоо та нар харж идэв би яасан ална. Оо fuck. Ерөөсөө бичлэг sorry. Би бүр хэдэн хоног бичлэг хийгээгүй байна fuck. Одоо маргааш 11 тоглоомууд баг. Йоо, за. За, энэ удаагийн бичлэгийг Тийм ээ, тийм ээ, тийм. дуусгачих. За, гудамжны дээр юм даа. Би энэ удаагийн бичлэгийг ингээ өндөрлөчихье. Дараагийн бичлэг дээр би одоо Chris Knight, Stella Brainrot, Grow Garden тоглоно гэж би амлаж байна. Stand up нийлмээр байвал нээрээ коммент хэсэг дээр өөрийнхөө ID-г бичээд тэгээд like, subscribe хонхоо дарчаарай, guys. Like. За, баяртай. Байж байгаарай. За, энэ удаагийн бичлэгээр ингээ өндөрлөчихье. Дараа уулзталаа, түр баяртай манайхаан. Bye.